see trees of green, red roses. Таны амьдралдаа үзсэн хамгийн шилдэг кино юу вэ? Амжилт Монгол гадаад Гадаад байсан ч болно. Ер нь ямар ч байсан болно да, хамгийн шилдэг гэсэн. Forrest Gump. Яа танд шилдэг гэж боддог? Яхт хүн ингээд амжилтаас юунаас ч болдог. Жижиг зүйлээс ч гэсэн амжилтанд хүрч чадсан. Тэгээ тэр нь л гоё юм. За, End Game л юм да. Avengers. Яагаад таны хувьд шилдэг вэ? Угаасаа яг тэр дүрүүд нь айгуу гоё шүү дээ. Зохиомж нь ч юм уу. Тэгээд дүрслэл мүрслэл айгуу. Амар оршоодог тий. Avengers! Assemble. Юу вэ? Top Gun Maverick. Аа, за, яагаад вэ? Яг тэгэхээр миний хобби, тэгээ миний мөрөдөл болохоор яг цэргийн агаарын хүчинд байна. Тэгээ яг тэрэн дээр гарч байгаа animation үйл явдлууд бүгд яг надад таалагдав. За, тэгэхээр Look TV-гээс галт тэрэгэн зорчиж байгаа хүмүүст 1500 төгрөгөөр бүх киног нь үзэх эрхийн тийм багц гарч ирж байгаа. Тэгээ бас Look TV-гээс юм хөөрхөн нүдний хаалт гэж байгаа шүү. За, баярлалаа. To the danger zone. Gonna take it right in. Халуун зүрх гэх кино гэдэг шүү дээ. За, яагаад энэ кинонд дуртай вэ? Яа тэгвэл ээж эх хүрийн тийм харилцаа улам улам нандинсан, тийм үү, ер нь хайрыг маш ихээр агуулсан, тэгээд мөн миний сэтгэл ингээ маш их хүрсэн кино учраас ер нь бол миний мэдчихсэн хамгийн best кино гэж үздэг. Та нэг галт тэрэгэн дотор явахдаа кино үздэг үү? А, үздэг. Тийм, нөгөө сүүлд болохоор Look TV нөгөө premium багцааг 1500-аар аваад нэг үзсэн. Тэр бас best байсан. Маш их баярлалаа. За, баярлалаа. Оо тийм. Тэгээд Look TV-гээс бас баярлалаа гэдэг юм нүдний хаалт өгж байгаа шүү. За, баярлалаа. Баярлалаа. Хайр дүрэн хорвоод үлдгэсэн, хүслээгүй цэж үтлэгсэн халуун зүрх. Coraline гэж бодож байна. Оо. Neil Gaiman-ы зохиол тий. За, яагаад энэ хамгийн их дуртай байв? Аа, өнгө болон зохиолын шийдэл нь маш гоё санагддаг. Тэгэхээр тэгснэ stop motion шүү дээ. Тэгээд гар доорх материалаар бүх тохиолдолтой хийсэн гээд тэгэхээр амар сэтгэл гаргаж хийсэн бүтээл шиг санагддаг. Хамгийн дуртай хэсэг нь юу вэ? Coraline яг нөгөө ертөнцийн очиод хаалгаар ороод тий. Тэр хаалгаар орж байгаа хэсэг, тэгээд нөгөө нэг ингээд бүх нэг үлгэрийн ертөнцид очдөг шүү дээ. Тэгээд ингээд бүгд амар тод, тэгээд бэлүүн дээр "Welcome home" гээд тэр хэсэг нь хамгийн их таалагдсан. За, баярлалаа. Тэгээд энэ хүү нүдний хаалтыг бэлгэлж байна Look TV-гээс. Баярлалаа. Céline, Lady Fanny, gently, Rush Hour. Rush Hour. Яа тий. Найзуудын тухай гардаг болохоор надад хамгийн гоё санагдсан. Тэгээд найзууд хөгжилтэй, тий, хөгжилтэй. Absolutely. Set, set, set. Oh, yeah. Таны амьдралдаа үзсэн хамгийн шилдэг кино юу вэ? Old Boy юм уу? Солонгос хэлбэр нь тийм ээ? Тийм. Яагаад энэ кино өөрийн чинь хувьд шилдэг вэ? Нөгөө нэг уйл тэгвэл инээ тэгвэл дэлхий чамтай хамт инээх болно. Уйл тэгвэл чи ганцаараа уйлах болно. Тэгэл миний хамгийн дуртай, хамгийн шилдэг гэж боддог кино юм байна. Аа, таны амьдралдаа үзсэн хамгийн шилдэг кино юу вэ? Мэдэхгүй байна. Кино? Монгол кино л байна. Ямар кино вэ нийлүүлэх? Мандухай. Мандухай цаацаа. Яагаад таны хувьд хамгийн шилдэг вэ? Яг одоо түүхэн Монголын нийлэн болцооны зөв хийсэн кино, сайхан кино болов гэж. Бас эсрэг тал нь мундаг те, смэлтэй хийж байна. Урлагийн хатад бас сайхан тийм. За, баярлалаа. Тэгээ танд бас Look TV-гээс нүдний хаалтыг бэлгэлж байгаа шүү. За, баярлалаа. Тэгээ галт тэрэгэн дотор явахдаа кино үзэх юм бол 1500-аар тэгээ бүх киног нь үзчих юм байлаа шүү. За. Сүүлд үзсэн гэвэл Witness Day үзсэн шүү дээ. Аа, тийм үү. За, тэрний юунд таалагдсан бэ? Ер нь зураг авалт, өнгө жүжиглэлт, дуу энэ төр таалагдсан. I turned into a teenage Goo Goo Muck. За, таны амьдралдаа үзсэн хамгийн гоё кино юу вэ? Harry Potter. Яагаад вэ? Ингээд жоохон сургамж авахаар хүүхдүүд үзчихсэн. Амар гоё санагдсан. Одоо болохоор 1-р бүлэг, 2-р бүлэг үзсэн байгаа. 3-р бүлгийг арай үзчих юм шиг байна. Сайн байна уу? Сайн байна уу? За, таны амьдралдаа үзчихсэн хамгийн шилдэг кино юу вэ? Game of Thrones. Аа, яагаад? Яагаад хамгийн шилдэг нэ таны хувьд? Аа, ер нь бол өрнөл сайтай. Үйл явдал нь маш тодорхой. Үзэсгэлэнгийн гоо тэнгэр илүү. Аа. Үзэсгэлэнгийн охин тэнгэр тий. Тийм, тэр өстө хөөрхөн Тий, тий. айгуу гоё. Аха, тэрэнд яагаад дуртай вэ? Тэр нь нөгөө амар хөөрхөн хайрын би өөр амар хайрын юунд дуртай. Call me maybe you. 너는 나의 you, you, you. Call me maybe you. Аа, Look TV-гээс ингээ галт тэргээр зөвхөн зорчигчдод зориулаад кино багц гаргаж байгаа. Тэгээ та 1500 төгрөгөөр бүх кинод телевизээр үзэх боломжтой юм байлаа шүү. Тэгээ чи энэ QR кодыг одоо уншуулад үзтээ. Зөвхөн галт тэрэгний зорчигчдод зориулсан Look TV премиум багцыг захиалбал тухайн багцын бүх кино, бүх сувгийг 1500 төгрөгөөр үзэх боломжтой боллоо. Илүү аялж, илүү үзээрэй. Галт тэргээр зорчигч та тасалбар дээр хэвлэгдсэн купон кодыг Look TV веб хөтжөөр ороод өөрийн бүртгэл хэсгээс багц өөрчлөх гэдгийг сонгоод премиум багцыг төвчүүлэн төлбөр төлөх аргуудаас купон код хэсэгт купон кодоо оруулснаар премиум багцын бүх кино, бүх сувгийг 1500 төгрөгөөр үзэх боломжтой. Та киногоо хүссэн үедээ, хүссэн газраа илүү үзэж, илүү аялаарай.